Гэхдээ Улаанбаатар хотын төвчрлэг бууруулах нэрийдлийн нийслэлийн засаг дарга захирамж гарган олон зуун сая төгрөгийг гадстан байж шинээр автралтааны зохицуулбарыг Улаанбаатар хотоос зайдуу 22-ын төвчөнд барьж байгуулаад байгаа лээ. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа 100 гаруй цэг буюу техникийн захуудыг энд нүүлгэнгээр нь нэлээд том худалдааны зохицуулбарыг байгуулна хэмээн анхнаасаа алмийнхан төлөвлөж байсан боловч 10 сарын 1-нд нээлтээ хийснээс одоо 3 сар гаруй хугацаа өнгөрсгөхөд байхад энд үйл ажиллагаа жигдэрсэн мөн автомашин худалдаалж байгаа иргэд тун цөөхөн байгаа юм. Наад захын төрийн үйлчилгээг энд авчирсанаараа иргэдийн эрх ашиг ноцтой зөрчиж байгаа асуудал болж байгаа юм. Тухайлх юм бол цэвэр усны асуудал асуудалтай, зэвтэй турбанаас ус гарч байгаа, мөн түнчлэн ойлын асуудал хэлийг төвөгтэй байгаа талаар энд үйл ажиллагаа явуулж байгаа иргэдийн зүгээс хэлж байгаа юм аа. Өнөөдрийн байдлаар үйл ажиллагаа явуулж байгаа газар нь автори үндэсний төвийг түшхэлсэн хідэн даатгал онцлогоо дотрийн цэгүүд л байгаа юм аа. Мөн түнчлэн энд худалдаа 8 эрхлэхээр газар худалдааг авсан иргэдийн хувьд хизээ энэ зохицуулбарын үйл ажиллагаа жигдэрч хизээ мөнгө олж амжирах вэ гэдэг хэсүүхэн асуудал тулгарч байгаа юм аа. Алдмынхны өгч байгаа мэдээлэлээр бол 2 сараас эхлэн жигдэрнэ гэж байгаач техникийн завхуудын өдрлөгүүд энд нүүж ирэхгүй гэдгээ мэдэгдээд гэдэг ч гэсэн энэ үед хизээгүй л асуудал болон хуурч байгаа юм аа. Мөн түнчлэн энд нойлын асуудал, цэвэр бохир усны асуудал гэд асуудал мундахгүй их гарсаар байгаа юм аа. Нойлын асуудал. Яг уу өнөөдөр ингээд яг уу нийтийн бичих 5 газар байгаа. Одоо нэг нь ажиллаж байгаа л да. Нөгөөдөл нь бол мэдээж ийш урсгал хөдөлгөөн бий болохоор бид нар ажиллаулъя. Худалдаад авцсан. Ингээд үйл ажиллагаа явуулахад бэлэн байгаа. Одоо нэг нь байхад бол энд болж байгаа байхгүй яг өнөөдөрт бол. Яванда одоо ч энд 26 цайны газар байгаа. Одоо өнөөдрийн байдлаар 4 л ажиллаж байна. Ягаад гэвэл хэрэглэгчдэд идэр шин байна шүү дээ. Одоо юм арай бас дөнгөж урсгал бий болж байна те. Одоо 2 сарын 1-ээс одоо цирк хөсөг төрөдийн тэр шилжилтийн үйлчилгээ манай тэр төвлөрч юм. Тэгэхээр өдөрт бол 700 машин нэр шилжүүлдэг, 250 машин шинээр гэрчлэг авдаг гэсэн статистик байд юм билээ. Тэгэхээр тэгээ одоо бол манай тэр 1000 машины зогсоол борлогдсон. Эдгээр хүмүүс бий болоо. Тэгээ дараас нь ингээд төвлөрсөн энэ худалдааны төвүүд ингээд одоо наашаа шилжиж ирэхэд бол хүсэн хүсээгүүд үйлчилгээнүүд маань ингээд нэгдэл явах хэл та. Цэвэр усны асуудал. Манайх өөрийн гүний хутаг усан сантай. Одоо бол хэвээр ажиллаж байгаа. За яг зүгээр манай энэ шинээр байгуулах зөвлөлгөөний газрууд нөгөө волонтер ус байдаг шүү дээ. Тэрийг ингээд хотын төвөөс захиалахар жоохон хол ухраас тэгээд энд чинь 2-3 хон усны захиалга болохоор хүмүүс мэдээж тээврийн зардал одоо ирэхгүй байгаа тухай л ярьсан л та. Энэс бол манайх өөрийн усан хангамжтай. Худалдаа 8 эрхлэгч мөн автомашины дугаар олгодог аж ахуй нэгжүүдийн хувьд автоэрийн үндэсний төвийн салбарыг л түшиглэн ирсэн учраас үйл ажиллагаа явуулахад нэг хүндрэлтэй байгаагаа дуулгасан. Мөн түнчлэн цэвэрлэг байгууламжийн үнэр ойр орчинд нэлээдгүй үнэртэж байгаагаас үзэх юм бол дулааны удирдал эхлэхээр эдгээр хүмүүс яаж ажиллах вэ гэдг нь жинхэнэ асуудал болж байна. За ямар ч хэлсэн энд 5 дахь өдрөө ажиллаж байгаа. Тэгээд ямар ч хэлсэн өглөө өдөр ороогүй л үнэртдэг юм бэ. Цэвэрлэх боломжтой. Зүгээр ер нь бол нийслэлийн засаг даргын захирамж нь өөрөө зүгээр авто худалдааны зохицуулбар барихыгаа өөр газар бас барьж болох байсан. Яагаад тэгж байгаа вэ гэхээр зэрэг хүний биед хэрэгцээтэй хамгийн хэрэгцээтэй цэвэр агаар бол энд бол байхгүй. Тий. Аа зүгээр өөр юмн дээр хэрэгцээ одоо магадгүй зүгээр одоо үнэхээр одоо дарга нар энэ энд магадгүй юуг өөрсдөө хороолтыг энэ төр ирж барих гэх юм бол хизээш барихааргүй л газар байна. Тэгээ та нар харин ч одоо бүр өдрийн цагаар ирлээ зүгээр танд ч гэсэн бас үнэрчээр гэж та бас хэлсэн сая өөрөө бид нар бол одоо өглөө орооч байгаа үнэрт өглөө 10 цагаас бол энд бол ерөөсөө метрийн зайд хүн бие биенээ харахааргүй тийм их үнэр та нар ялгардаг юм байлээ. Аа ийш ирэх тод хотын төвөөс ораг 20 км явж ирдэж байна. Аа хотын байдлаар импортын машинууд ирж байгаа боловч одоо байдлыг харахад бол маш цөөхөн машин ашиг. Хэрвээ энэ ай тогтой нөхцөл байсан бол хотын бүх машин наашаа ирэх ёстой байсан. Одоо байдлаар бол машин ерөөсөө алга байна. Өдөрт нь 10-20 машин ирж байна. А хоёрдугаар нь өнөрийн асуудал бол маш хүнд. Хоёрдугаарт, гуравдугаарт хөлийн маш хүүтэн цэг үнэ нь одоо Улаанбаатарын. Одоо энэ урд туулгал байна. Туулгалын жавар болоод өдөөс өмнө бол одоо юу ч харагдахгүй манагийн байдалтай байна. Нэг талдаа төр шийдвэр гарган Улаанбаатар хотыг төвчрлгүй авто худалдааны нэгдсэн нэг зохицуулбарт нь багтааж байгаа нь цаашаалтайч нөгөө талдаа газар зүйн байрлалын хувьд газраа арай л буруу сонгоцгсон гэлтэй үйл зүнгүй. Цэвэрлэг байгууламжийн лаг үнэртэж ундны асуудалтай энэ төвд ирж үйлчлүүлэх, байнга үйлчлэгээ эрхлэх иргэдийн хувьд
хэцүүхэн сонголт юм а. Одоогор нээлттэй сүрд үлээнтэйхэн хийж үсгийн мөнгөөр бүтээн байгуулсан энэ зохицолбор хэзээ ашиглалтанд орж хэзээ эргэж өөрийн зардлаа даах хэсэг нь эргэлзээтэй. Нийлсийн засаг дарга Батбуул өөрийн гаргасан захирамж хийж бүтээсэн ажлаа зөв мэт олон түмэнд харагдуулахын тулд төрийн байгууллагуудыг хүртэл дарамтлаж салбар бүрийг нь хаалхан энэ төвлөрүүлээд ч усыг олох хэсэг нь эргэлзээтэй харагдаж байгаа юм а. Бид энэ талаар үзэгч та бүхэнд эргэн мэдээлэх болно. Ард түмний төлөө уян мэдээлэлээ.